Журмын төсөлтөд хурдхан танилцчлаа. Тэгэд эхний ээлжинд 2-3 асуулт асуугаад дараагийн 7 хоногт хилцэхэд надад ч гэсэн банк орооны гишүүд ч гэсэн тамгын газар ч гэсэн хэрэгтэй болов уу гэж одоо 2-3 асуулт асуух гэсэн юм аа. За, нэгдүгээрт үндсэн хууль бусад хуультай нийцэж байгааг хянах юм байна. Энэ зөв. За, энэ ойлгомжтой. Тодорхой зүйл хэсэг заалт нь хоорондоо зөрчилдсөн хэсэг. За, энэ бол ойлгомжтой. За, энэ араас нь бас ийм юм баймар санагдаад байгаа. 2-1-3 дээр жишээ нь. Тодорхой зүйл заал хэсэг заалт нь бусад хууль тогтоомжтой зөрчилдөөгүй ч гэсэн хуультай нийцж байгаа ч гэсэн зөрчилдөж байгаа юм уу эсвэл авцалдахгүй нийцэхгүй юмнууд байна уу гэдэг нь бас үзмээр байгаа. Хоорондоо зөрчилдөхөөс гадна. За, энэ 2-1-4 дээр хэрэгжих боломжийг дүгнэлт гаргана гэдэг. Энэ хэрэгжих боломж дээр төвшин төгс байна уу? Төвшин төгс. Энэ дээр одоо төвшин жаргалаа. Энэ дээр хэрэгжих боломжийг одоо жишээ нь дүгнэлт гарах та хэд болцоо байна уу? За, зөвөр эрхцүү талаас нь л дүгнэлт гаргана уу гэхээс хэрэгжих асуудлаар дүгнэлт гаргаад ах хэр зохимжтой байна. За, хилцэхэсэг анхны эсвэл эцсийн хилцүүлгийн шатанд хийж болно гэж байгаа. Тэгэхээр энэ дээр энэ хилцэхэсэг анхны хоёр дээр л байх зохимжтой юм биш үү? Одоо тэн дээр чинь бүх нөгөө зарчмын зөрүүтэй саналууд чинь ороо тусчлаа. Нэмэлт өөрчлөлтүүд нь орчлоо тийм ээ. Тэгэхгүй ингээд нөгөө хилцүүлэгч нь эц төгсгөлгүй болчих вий дээ. Бүх юм хилцээ дуусчаад л эцсийн шатан дээр нь дахиад бахан асуудал гарч ирээд. За, 3 дугаарт ийм юм асуух гэсэн юм аа. Энэ нилээн хүнд сурталт авч ийж байнгын хороо гişүүд дүгнэлт гаргуулах нь байна шүү дээ. Бичгээр өгөх юм байна, үндслээр тайлбарлах юм байна. Ингээд би бол ойлгохтой нэг ингэж ойлгосон шүү дээ. Төвшин жаргалаа. Бид нар анхын гэгийн тухай хуулинд өөрчлөлт оруулж явах та. Ерөөсөө хэлцэж байгаа бүх хуулиараа товчлонч гэсэн дүгнэлтүүд гаргуулад байгаа юм аахгүй юу? Тэр хүн хүчний болцоо хэцүү юу? Одоо юу гэдэг та нар эсвэл өөрсдөө үзэж харж байгаа л энэ одоо бүр ийлт одоо үндсэн хууль зөрчицсэн, ийлт өөр хууль зөрчицсэн, эсвэл хоорондоо нийцээгүй байгаа юмнуудаа та нар бид нараар заавал нэхүүлээд одоо энэ дээр санал өгөөч гэж гуйлга дээлгүүгээр гишүүдээ анхаараараа яг энэ хуулийн засгийн газрын өргөн барьсан энэ хуулийн энэ залт чинь ийм юм та зөрчилдсөн байшаа хоорондоо ингэж уйлдахгүй байшаа гэд одоо хүлээлгүүгээр проективли та нар санал өгөөд байх болцоо байхгүй юу? Тим хүн хүчний болцоо байна уу? За, тэгээд хамгийн сүлд нь энэ танай дүгнэлтийг ба штэ хамгийн сүлд биш юм аа. Сүлдээс хоёр дахь асуулт энэ хилцээний дараа хууль зүйн хууль эрх зүйн газрын дарга тэргуун дэд дарга 3 хүнээр дамжаад ирэх юм байна л да. Иг хэрэг байдг юм уу? Одоо хууль эрх зүйн газрын дарга чинь юм уу тэр хилцэн дарга чинь дүгэлтэй гаргаад ирвэл одоо ажил хурдан явах гэдэг шүү дээ. За, тэгээ хамгийн сүүлийн асуулт үр давхар нь юу байх юм бэ? Үр дүн эцсийн дүндээ танаа дүгнэлт гараад одоо хуультай нийцээгүй нийцсэн байна гэд хилцэн байхад гишүүд бидэнд энэ хууль тогтоогчдод ямар үр давхар гарах хэвтэй вэ? Эн дээр одоо жишээ нь Оросын парламентын нөгөө нэг хуулийн зөвлөх гэдэг байгаа шүү дээ. Оросын Госдумын хуулийн зөвлөх хууль зөрчсөн байна, ийм юмтай зөрчилдсөн байна гэд дүгнэлт гаргацсан байхад тэрийг цааш нь хилцэхгүй байгаа хэвгүй. Тэрийг засхаас нааш ерөө За, хурлын хамгийн газрын хууль эрх зүйн газрын дарга төвшин жаргал асуултанд хариулна. За, сайн байна уу гүшүүд. Мөнгөрлөх шүүний асуултанд хариулъя. За, энэ эрх зүйн дүгнэлт гаргадаг энэ асуудлыг бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн өгсөлтөй холбоотойгоор Улсын хурлын тухайн хуулинд бол сууж өгсөн. Үүнтэй холбоотойгоор тамгын газарт бол эрх зүйн дүгнэлт, дээр нь тамгын газар судалгаа, авлага, мэдээлэл тооцооллыг бол төсөвдөө мөн гаргаж өгөхөөр энэ тамгын газар үндсэн шигээр болгож сууж өгсөн. Үүний дагуу нэгэн тухай хуулийн 38 дугаар зүйлд бол эрх зүйн дүгэлт гарах гэсэн бүтэн зүйлийг бол
дэгүй үйлэн Давидийд бол хуйчлагдсан байгаа. Саяны таны асуусан эхний хоёр асуулт бол яг дэгүй үйлэн 38-2-т бол хуйчлагдсан учраас бид хэд бол яг тэр чиглэлээр одоо дүгэлтэндээ бол аль болох гаргаж оруулахыг бол бодно. Хүн хүчний хувьд бол энэ бол шинэ байгуулагдж байгаа яг бүтэж байгаа хилц нэгж учраас одоохондоо бол цонхон байгаа. Гэхдээ мэдээж бас гишүүд маань энэ төсөв илтж байгаа. Дээр нь орон тоо бүтсэн асуулт ингээ яригдаад явал цаашдаа энэ тамгын газар дээр нэгцүүнд дүгэлт гаргадаг энэ хилцсийн чигүүр бол бэхчнэ гэж бол ойлгож тооцоолж энэ журмаа бол боловсруулсан байгаа. Одоогоор бол дөрөвөнтэй ийм нэгж ажиллаж байгаа. За бүх хуулинд хийж болох уу гэж бүгдийн хуулинд бол манайх хийж болно. Гэхдээ бас яг нөгөө түрүүн таны хэлдэг хүн хүчтэй ойлтой холбоотойгоор эхний ээлжинд ямар ч хэлсэн томоохон гол хуулиуд дээрээ байнгын хороод бас энэ дээр хийлгий гэсэн юм санал нь ирсэн тохиолдолд 79 сар хийдэг бай гэсэн юм журмын төслийг боловсруулж орж ирсэн байгаа. Тэр юун дээр шат амжилгын хувьд бол болно. Журмын төсөл дээр бид хэд яг шат амжилгаараа хянаж явж бодож байгаа шууд газрын дарга ч юм уу тухайн хэлцээний дарга нь бол баталгаажуулаад орж ирэхэд бол байнгын хороон дээр тухайн хуулийн төслийн зөрчлийн бүх юм бол энд яригдана. Энэ зөрчиж гэн энэ зөрчихгүй байх гэдэг асуудал бол бүгд энд давхар яригдаад явчих учраас тэр шат амжилгааг бол хасч болно. Энэ бол зөвхөн төсөл таа бүхэнд бол урьдсан танилцуулж байгаа. Тэр хуулийн төслүүд дээр гарсан зөрчил гэдэг маань бас давхар энэ улсын хурлын тамгын газар зөвлөхүүдийн алба гэдэг алба бол бас тусдаа бий тааж гарч байгаа. Байнгын хороодод өөрсдөө зөвлөхүүдтэй байсан. Тухайн зөвлөхүүд бол одоо яг хууль эрх зүйн газрынхаа харьяанд өнөөдрийн байдлаар 14 зөвлөх байна. Энэ зөвлөхүүд бол энд хууль тогтоогдлын төслөө гишүүдээс байнгын хороодод санал ирсэн ирээгүй энэ төсөл дээр өөрсдөө ажиллаж байгаа. Яг таны хэлдгээр бүх хуулийн төсөл дээр хариуцсан зөвлөхүүд бол өөрсдийнхөө яг энэ зөрчил хийдлийг хараад анхны зарчмын зөрүүтэй саналын томьёолол нийцлүүдийг бүгдийг хангаад бол зарчмын сандаа гаргачих юм. Давхар хяналтаар бол манай нэгдсэн экспертийн албаны ахлах зөвлөхүүд энэ дээр бол илүү одоо наривчилж мэрэгжсэн нэг ахлахууд бол ажиллаж дүгэлтээ гаргаж ирнэ. За тэгээд энэ дүгэлтийнхаа дагуу байнгын хороон дээрээ анхны хилцүүлэг хилцгсгүүд дээр бол зөвлөмжүүдээ дүгэлтүүдээ гаргаад тухайн юуг бол байнгын хороонд хилцээ явчихна. Гарцаа байхгүй одоо энэ зөрчил хийдэл арилгахдахгүй засагдахгүй байгаа тохиолдолд бол дүгэлтээ бол шууд тухайн байнгын хороонд нь орж унш танилцуулна. За ингээд энэ бол зөрчлийг арилгах талаар бол ажиллана. За тэгээд бүр хамгийн эцсийн арга хэмжээ бол бид хэд ямар ч хэлсэн энэ зөрчилтэй хувь гарах гад байх шүү гэдгийг одоо Оросын дуум шиг биш юм аа гэхэд зогсоох хуулийн төслийг зогсоохгүй маа гэхэд парламент сайт дээр олон нийтэд ийм зөрчилтэй хувь ийм зүйл залт батлагдах чинь шүү гэдэг энэ дүгнэлтэй бол аль бисаар байршуулахар журмын төсөлтөө бол тусгасан байгаа. За баярлалаа. Сүхбаатар гэж асуултаа сая.